Хамтдаа залбирцгаая. Биднийг хайрладаг өрчөнгүй Бурхан Аав минь, энэ дэлхийн олон хүмүүсийн дундаас түрүүлж биднийг дуудаж, ариусган тусгаарлаж, Бурханы ажилладаг энэ чуулган дотор Бурханд үйлчилж, сайн мэдээ тараан, таны үгэнд дуулгавартай амьдарч, үргэлж нигүүлсэл үгээрээ мөн ариун сүнсний хүч чадлаар бидэнд тусалж биднийг удирддаг танд талархаж байна. Энэ цаг мөчид эзэн таны үнэ цусаар аврагдсан хүмүүс таны үгийн өмнө хамт цуглаж, таны хайр нигүүлслийг магтан дуулж, үгнээс сурч нөхөрлөх боломжийг олгосонд баярлалаа. Энэ цаг мөчид ч гэсэн эзэн таны бидэнтэй хамт байгаа гэдэгт итгэж байна. Та хүн тус бүрийг ажиглан анхаарч, Бурхан минь өөрийнхөө зөвтийн баруун мутраар хүн тус бүрийг түшин тулж, шинэчилж босгон байгуулж өгнө үү? Энэ дэлхийн ертөнц өдрөөс өдөрт хормой болж, эмх замбараагүй болж байгаа билээ. Эзэн таны тусламж, эзэн таны удирдлага үгүй болвол бид энэ ертөнцийн гэм нүгэлд автахаас өөр аргагүй. Та өөрийнхөө үг, хайр, хүч чадлын мутраараа биднийг түшин тулж, бид Бурханы хүүхдийн хувиар зөв зохистой амьдрахад тусалж, Бурханы хүсэл зөвхөн таны алдрын төлөө л амьдрахад та биднийг сахин хамгаалж туслаач хэмээн чин сэтгэлээсээ хүсэж байна. Энэ цаг мөчид бидэнтэй хамт байж чадахгүй байгаа ахан дүүс байгаа билээ. Хүн болгоныг та ажиглан анхаарч, хүн тус бүр зүрх сэтгэлээрээ Бурхан тантай ойр байхад нь туслаарай. Орон дээр байгаа манай чуулган, дэлхий даяар байгаа манай чуулган дотор хэцүү хүнд нөхцөл байдал дунд итгэлээ сахиж байгаа ахан дүүс байгаа билээ. Ариун сүнсний хүч чадал нигүүлслээрээ та хамт байж, эзэн таны сайн мэдээ хүчтэйгээр тараан тунхаглаж, аврагдагчдын тоог та өдрөөс өдөрт нэмж өгнө. Мөн Бурхан таны хүслийн төлөө амьдрахад юугаар ч дутахгүй байхад та хамт байгаарай. Цаг үе болгонд бидэнд хэрэгтэй үгийг өгч, бидний явах ёстой замыг заадаг эзэн минь, энэ цаг мөчид ч гэсэн бидэнд харуулахыг хүсэж байгаа өөрийнхөө хүслийг бидэнд ухааруулж мэдүүлнэ үү? Бидний эзэн Есүсийн нэрээр гуйн залбирлаа. Амен. Олж харъя. Эфес 3 дугаар бүлгээс олъё. Эфес 3-ын 에베소서 3장 20 21 дугаар эшлэл. Эфес 3-ын 20 21. За, удаанаар хамтдаа уншъя. Илүүгээ дотор маань ажилдаг хүчний дагуу гуйх буюу бодох бүхнээс минь илүү хэмжээшгүй бялхлаар үйлдэх чадвартай түүнд алдар нь чуулган дотор Христ Есүс дотор үеийн үед өнө мөнхөд байх болтугай. Амен. За, бүгдээрээ эзний өдрийн өглөө байнга эзэн дотор хорсдог амьдрал гэсэн сэдвээр үгнээс сурж байгаа. Өнөөдөр 10 дахь үгээ сурах гэж байна. Аврагдсан хүмүүсийн харээлэл эзэн дотор байгаа. Иохан 14:20 дээр та нар миний дотор, би та нарын дотор байхыг тэр өдөр та нар мэдэх болно гэсэн. За, түрүүний уншсан эшлэл дээр сайн мэдээ та нарт хүрчээ. Бурхны нигүүлслийг сонсоод үнэхээр ухаарсан тэр өдрөөс чинь эхлэн гэж эшлэл уншсан те. Сайн мэдээг сонсоод Бурхны нигүүлслийг ухаарсан тэр өдөр. Тэр өдөр бол үнэхээр гайхалтай өдөр. Тэр өдөр бүгдээрээ аврагдангуутаа Эцэг миний дотор, би та нарын дотор байхыг тэр өдөр та нар мэдэх болно гэсэн. Дотор нь байна гэдэг чинь нэг болж байна. Ингээд нэгдэж байна гэсэн утгатай. Бид Христээс хол, Бурханаас хол амьдарч байсан. За, тэгээд гэм нүглээ уучлуулах мөчид эзэн дотор орж ирээд эзэнтэй нэгдсэн. Энэ бол үнэхээр гайхалтай зүйл үстэй. Тэгэхээр аврагдсан итгэгч хүн эзэн дотор амьдарч байгаа хнэ. Тийм учраас Библиэлд эзэн дотор гэдэг үг маш олон удаа гарч байгаа. Тэгэхээр эзэн дотор оршдог амьдрал гэж яг юу вэ гэдгийг Библиэс бүгдээрээ сурцгаая. За, саяны уншсан үгэн дээр Эфес 3:20 дээр дотор маань ажилдаг хүчний дагуу гэж гарч байна тийм. Дотор маань гэж байна. Тэр аврагдсан хүмүүсийг хэлж байгаа. Есүс ингэж залбираа гэсэн. Тиймд ийхүү залбир: Тэнгэр дэх бидний эцэг ээ. Бүгдээр Бурхныг Аава эцэг ээ гэж дууддаг болсон. Тэгэхээр энэ аврагдсан хүмүүсийг хэлж байгаа. Ром 14-ийн 7 8 дээр ингэж гардаг. Бидний хэн нь ч өөрийнхөө төлөө амьдардаггүй. Хэн нь ч өөрийнхөө төлөө үхдэггүй. Бид амьдралаа ч эзний төлөө амьдардаг. Бид үхлээ ч эзний төлөө үхдэг. Тиймээс амьдарсан ч үхсэн ч бид эзнийх. Бид гэдэг үг. Тэгэхээр аврагдсан хүмүүсийн дунд одоо өөрийнхөө төлөө амьдарч байгаа хүн байхгүй гэж хэлсэн байна шүү дээ. Үнэхээр гайхалтай гоё дээ. Дахин төрсөн хүн эзэн дотор амьдарч байгаа. Эзэн дотор байгаа. Бурхны хүсэл, Бурхны алдрын төлөө л амьдарч байгаа хүн. Өөрийнхөө төлөө амьдардаг хүн байхгүй. Энэ ертөнцийн хүмүүс өөрийнхөө төлөө амьдардаг, өөрийнхөө төлөө шаналдаг, өөрийнхөө төлөө зовдог, өөрийнхөө төлөө амьдарч байгаад өөрийнхөө төлөө үхдэг. Харин аврагдсан хүн ийм хараалт амьдралаас ангижирсан. Харин бид харин эзэн дотор байгаа. Тэгэхээр бидний амь нас эзний гарт байгаа. Бид амьдарсан эзний төлөө, бид нарт ямар ч зовлон бэрхшээл тулгарсан эзний төлөө амсаж байгаа, үхсэн ч эзний төлөө. Тэгэхээр эзэн дотор байна гэдэг чинь үнэхээр суу алдрын эргэ. Энэ дотор эзний мөнхийн амь байгаа, Бурхны сүр жавхлантай амлалт байгаа. Тийм учраас энэ үгэн дээр дотор маань ажилдаг хүчний дагуу гэсэн байна. Аврагдсан хүмүүс ариун сүнсээр нэг болсон хүмүүсийн дотор ажилдаг хүч ээ гэж байна. Есүс Филиппой 2-ын 6 7 дээр хэдийгээр тэрээр Бурхны дүр байсан ч. Бурхантай тэгш байхыг хүссэнгүй. Харин өөрийгөө юу ч үгүй болгон боолын дүрийг авч хүнтэй адил болжээ гэсэн. Есүс уг нь хүн биш. Бурхантай тэгш нэгэн бүтээгч. Гэтэл хүний сүнсийг аврахын төлөө Бурхантай тэгш байхыг хүссэнгүй. Тэгээд хүнтэй адил болсон. Эмэгтэй хүний хэвлийгээс гараад ядуу мужааны гэрт 30 жил бусдын адил амьдарсан. Хэн ч түүнийг хараад Бурханы хүү гэж бодоогүй байх. Тэгээд Есүс Бурханы ажлыг 3 жил гаруй хугацаанд хийнгээ. Махбодын хувьд тийм толгой хоригдох газар ч байхгүй байсан. Өдөр нь хотын гадна заримдаа Иерусалимын ариун өргөөний өмнө үгээ зааж шөнө нь Чидун ууланд үүрийн шүдэрт норж унтдаг байсан. 3 жилийн хагасын хугацаанд Есүс маш их зовсон. Есүсийн хийсэн ажил бол үхсэн хүнийг амьдуулсан, уяман өвчтөй хүнийг цэвэршүүлсэн, сохрыг хараатай болгосон, 5000 хүнийг хооллосон. Олон гайхамшиг үйлдсэн. Филипп нэг удаа Есүсээс "Эзэн минь ээ, та бидэнд эцгийг харуулаач ээ" гэж гуйж байсан. Тэр үед Есүс "Намайг харсан хүн эцгийг харсан. Гэтэл эцгийг харуулаач гэж чи яаж хэлнэ вэ" гэж Есүс хэлсэн. Тэгээд Иохан 1:18 дээр хэн ч Бурханыг хараагүй. Харин эцгийн увидах цор ганц төрөгч болох Бурхан л түүнийг таниулсан юм аа. Хэн ч Бурханыг хараагүй. Тэр Бурхан хүний махбодтойгоор ирсэн. Тэр бол Есүс ээ. Тэгэхээр Есүсийг хараад Бурхан хэн бэ гэдгийг мэдэж болно. Тийм учраас Есүс намайг харсан нь эцгийг харсан гэж хэлсэн байна. Тэгэхээр Есүсээр Бурханы үг тунхаглагдсан, Есүсээр Бурханы хайр илэрсэн, Бурханы нигүүлсэл гэж юу болох, бас Бурханы хүч чадал тийм ээ, бүгдийг нь Есүс ингэж илэрхийлж харуулсан. Тэгээд Есүс явсны дараа ариун сүнс болж ирээд Бурханы нигүүлслийг ухаарад аврагдсан хүмүүст Есүс явах юм бол ариун сүнс ирэх болно гэж Есүс амлаад Иерусалимд 120 хүн залбираад байж байсан байна. Пентекостийн өдөр ариун сүнс бууж ирээд 120 хүн ариун сүнсээр дүүрсэн. Тэр үед 12 элч байсан, бас 120 хүн байсан. Тэгээд тэд зоригтойгоор сайн мэдээ тунхагласан. Пентекостийн өдөр нэг өдөр ганцхан өдөр 3000 аврагдаад баптизм хүртээд тэр аврагдсан хүмүүс Христ дотор нөхөрссөн гэсэн үг Үйлс 2 дугаар бүлэг дээр гарч байгаа. Тэгэхээр Есүс явсны дараа Бурханы нигүүлслийг ухаарад аврагдсан хүмүүс нэг болсон аврагдсан хүмүүсийг Христийн бие болох чуулган гэж хэлж байгаа. Бурхан Есүсээр өөрийнхөө хайр нигүүлслийг, хайр хүч чадлыг илэрхийлсэн. Харин Есүс явсны дараа ариун сүнс бууж ирээд ариун сүнс аврагдсан хүмүүсийн дотор байж тэгээд одоо итгэгч хүмүүсийг Есүсийн бие гэж хэлсэн байна. Тэгэхээр Есүсийн бие болох чуулган нь за бүгдээрээ энэ бие нь Есүс болохоор тэргүүн байна. Тэр энэ бие толгойн бодож байгаагийн дагуу, хүсэж байгаагийнхын дагуу хий гэснийг нь энэ бие нь дагаад л хийдэг штэ. Есүс бол чуулганы тэргүүн, бүгдээрээ энэ чуулганы бие гэдгийг санах хэрэгтэй. Эзний хүсэл өөрийнх нь бие болох чуулганаар одоо хэрэгждэг. Тэгэхээр дотор маань ажилладаг хүчний дагуу гэдэг чинь ариун сүнсээр нэг болсон дахин төрсөн хүмүүсийг хэлж байгаа. Дотор маань ажилладаг хүчний дагуу. Есүс дотор ажиллаж байсан хүч одоо хаана ажиллаж байгаа? Дотор маань ажиллаж байгаа. Бидний дотор тэр аврагдсан ариун сүнсээр нэг болсон сүрэг дотор. Энэ дотор эзэн ажиллаж байгаа. Чуулган гэхээр хүмүүс загалмай тийм хадчихсан нэг тоосхон барилгыг ил чуулган гэж ойлгоод байдаг. Ямар том чуулган юм бэ? Ямар гоё барилгатай юм бэ гэж одоо яриад байдаг. Энэ бол их буруу. Чуулган бол барилга биш шүү дээ. Тийм учраас Библид Приска Акул нарын гэрт цугладаг чуулган, Нумпад түүнчлэн тэр эмэгтэйн гэр чуулган, Архип болон гэрт нь цугладаг чуулган гэсэн. Тэгэхээр чуулган гэдэг чинь хүнийг нь хэлж байгаа. Чуулганыг грекээр экклесиа гэдэг тусгаарлагдсан сүрэг. Аврагдаад энэ ертөнцөөс тусгаарлагдсан сүрэг ариун хүмүүсийг чуулган гэдэг байгаа. Анхны чуулганы үед бол одоо шиг юм барилга байшин байгаагүй. Зарим нь далайн эрэгт цугладаг байсан, зарим нь уулын мухар цугладаг байсан, зарим нь тал дээр цугладаг байсан, зарим нь нэг жижигхэн овоохой цугладаг байсан. Тэгэхээр энэ аврагдсан хүмүүс нь цуглдсан байгаа газрыг л чуулган гэдэг байгаа юм. Анхны чуулганы үед бол аврагдсан итгэгч хүмүүсийн гэрт цугладаг байсан. Үйлс 16 дээр Элч Паул Филиппод очиод сайн мэдээ тараахад хамгийн эхэлж аврагдсан хүн бол бүс даавуу худалдаалдаг Лудиа гэдэг эмэгтэй байсан. Лудиа бүс даавуу худалддаг байсан. Элч Паулийн үгийг сонсоод аврагдсан. Аврагдаад үнэхээр их баярлаж хөөрөөд Элч Паултай хамт сайн мэдээ тарааж явж байсан Паул, Силас, Үйлс номыг бичсэн Лук хэд хэдэн хүмүүсийг та нар намайг эзэнд итгэмжит гэж үзэж байгаа бол манайд очооч гэж хэлсэн. Тэгээд өөрийнхөө гэр орныг дэлгэсэн. Тэгээд Элч Паултай хамт сайн мэдээ тарааж байсан сайн мэдээ тараагч нарыг номлогч нарыг гэртээ урьж оруулсан байна. Тэгээд Филиппой чуулган Лудиагийн гэрээс үүссэн байна. Лудиагийн гэрт цугладаг байсан. Филиппойд сайн мэдээ тарааж байгаад элч Паул баригдаад ташуурдуулаад шоронд хоригдоод үхэх шахсан. За, үүний ачаар Филиппой чуулганы ахан дүүс Филиппойд байсан хүмүүс аврагдсан. Филиппой чуулган байнга элч Паулын явж байгаа газарт сэтгэлээр хамт байж Эпафродитыг байнга явуулж, тийм ээ, амар мэндийг нь асуугаад Элч Паулд Филиппой чуулган тусалдаг байсан. Элч Паул Ромд очиод Ромын шоронд байхад хүртэл Эпафродит Филиппой чуулганы ахан дүүс, тийм ээ, байнга Элч Паул руу ирж очиод туслаад амар мэндийг нь асуудаг байсан байна. Тэгэхээр энэ Филиппой чуулган Лудиа гэдэг ганц эмэгтэйн ганц эгчийн гэрт үүсээд тэгээд Филиппой чуулган бий болоод тэгээд энэ чуулганы ахан дүүс Элч Паулын амьдралтай, тийм ээ, үргэлж хамт байж насан туршид нь сайн мэдээ тараахад нь тусалсан байна. Тэгэхээр энэ Филиппой чуулган гэрт одоо анх үүсэж байсан. За, тэгээд анхны чуулганууд бүгдээрээ гэрт үүсэж байсан. Нумпад байдаг гэр чуулган, Приска, Акул нарын гэр дэх чуулган гээл. Тэгэхээр аврагдсан хүмүүсийн сүргийг хэлж байгаа. Тэгэхээр загвартай далайн эрэг ч байсан, уулын мухард ч байсан, жижигхэн шавар байшин ч байсан. Тэгэхээр хаана ч байсан ба хамаагүй тэр чинь л чуулган байхгүй. Гол нь хүмүүс нь. Энэ чуулган чинь өөрөө Христийн бие нь. Эзэн өөрөө энэ дотор байдаг. Энэ дотор эзэн өөрөө ажилладаг. Израилийн газар нутгаар явангаа үхсэн хүмүүсийг амилуулсан, сан өвчтэй хүнийг эдгээсэн, сохрын нүдийг хараатай болгосон, ингэж Бурхны хүч чадлыг илэрхийлсэн. За, харин одоо эзэн маань Христийн бие болох энэ чуулганаар гэм нүгэл алдаа зөрчлөөсөө болоод өчигдсөн байгаа сүнснүүдийг амилуулаад уян өвчнөөсөө болоод, тийм ээ, шаналж байгаа хүмүүсийг цэвэршүүлээд сохор хүнийг хараа оруулаад чөтгөрийг зайлуулаад тэр ингээд Бурхны Есүсээр хийж байсан тэр ажлыг одоо аврагдсан итгэгч хүмүүсийн байгаа энэ чуулганаар эзэн хийхийг хүсэж байгаа. Эзэн өөрөө чуулганы тэргүүн учраас хүсэж байгаа зүйлээ биеэрээ хийдэг. Тэгэхээр энэ чуулганы нууц үнэхээр агуу юм аа. Элч Паул Библийн 14 номыг бичсэн. Тэр дунд чуулганд илгээсэн үг их байгаа. Дотор маань ажилладаг хүчний дагуу. За, бүгдээрээ сайн бодоод үзээрэй. Бидний дотор эзэн байгаа. Зүгээр байгаад байгаа юм биш ээ, ажиллаж байгаа. Бидний тэргүүн болоод чуулган дотор эзэн байгаа. Эзний ариун сүнс ажиллаж байгаа. Эзний хүсэж байгаа бүх ажил өрнөж байгаа. Дотор маань ажилладаг хүчний дагуу. Тэр энэ үгийг та бүхэн гүн гүнзгий бодох хэрэгтэй. Бидний дотор эзэн хэрвээ байхгүй байх юм бол чуулган байж чадахгүй, эзэн ажиллахгүй. Энэ чуулган дээр нэг алдартай хүн ажиллаад байгаа юм биш, хүч чадалтай хүн ажиллаад байгаа юм биш, ямар нэгэн мундаг эрх мэдэлтэй хүн чуулганыг авч яваад ажиллаад байгаа юм биш ээ. Харин дотор маань байгаа эзэн ажиллаж, эзэн нь болоод тэргүүн нь болоод тэргүүн болсон эзнийхээ хүсэлд бүгдээрээ дуулгавартай байгаа. Дотор нь ажилладаг хүчний дагуу. Гуйх бүхнээс минь илүү давуулан биелүүлдэг гэсэн. Тэгэхээр аврагдсан хүмүүсийн гуйдаг зүйл юу юм бэ? Итгэгч хүмүүсийн чин сэтгэлээсээ гуйдаг зүйл байгаа. За, Үйлс ном дээрээс харвал анхны чуулганы үеийн ахан дүүс Бурхны өмнө цуглаж байгаад сайн мэдээ тараагаад олон хүмүүс аврагдахын төлөө залбирдаг байсан. Сайн мэдээг эсэргүүцдэг, чуулганыг хавчдаг хүмүүс байсан ч гэсэн тэр дунд чин сэтгэлээсээ залбирдаг, Бурхан руу хашгирах үед Бурхан тийм хамт ажиллаж байсан. Гуйх бүхнээс минь илүү. За, бид нар юу гуйдаг билээ? Бид нар баян болъё гэж гуйдаг билүү? Эсвэл биеийг маань тийм ая тухтай байлгаач гэж гуйдаг билүү? Ертөнцийн хүмүүс шиг эрх мэдэл, алдар нэрийг бид нар гуйдаг билүү? Үгүй үстэй. Бидний гуйдаг зүйл бол зөвхөн Бурхны алдар сум. Эзний сайн мэдээ яавал тарагдах вэ? Бурхны үлдээсэн ажлыг яаж гүйцээх вэ? Эхлээд та нар түүний хаанчлал, түүний зөвт байдлыг хайгтун гэсэн. Бурхны улсын сайн мэдээ тарагдаж, Бурхны хүсэл биелэж, түүний хаанчлал, түүний зөвт байдал биелэгдэхийг бүгдээрээ хүсэн чин сэтгэлээсээ залбирч байгаа шүү дээ. Гуйх бүхнээс минь илүү гэсэн. Бид нар бие махбодынхоо төлөө гуйсан зүйлийг Бурхан сонсно гэж тийм хэлээгүй. Бурхны хүслийн төлөө залбирсан зүйлийг Бурхан сонсно гэсэн. Таны хүсэл тэнгэрт биелсэн шигээ газарт бас биелтүгэй гэсэн. Тэнгэрт шийдэгдсэн Бурхны хүсэл яаж газар дээр биелэх вэ? Энэ газар дээр байгаа итгэгч хүмүүсээр Бурхны хүсэл биелнэ. Тийм учраас дотор нь ажилладаг хүчний дагуу гуйх буюу бодох бүхнээс минь илүү итгэгч хүмүүсийн чин сэтгэлээсээ гуйдаг боддог зүйл байгаа шүү дээ. За, сүүлийн үед ахан дүүс маань надтай уулзахдаа би саяхан хэд хоног эмнэлэгт хэвтэж байгаад гарч ирсэн. За, хүмүүс энийг мэдчихээд их гайхсан. Одоо их өндөр настай болчихсон. Яана нэлээн бие нь муудчихсан юм шиг байна даа. За, ингээд санаа зовсохгүй их залбирч өгсөн. Надтай уулзсан хүмүүс сүүлийн үед ер нь ямар байна гэж асууж байгаа. Харахад их гайгүй л байгаа үстэй тийм. Би залбирал гэдэг эм уугаад л явж байгаа. Тэгээ миний төлөө залбирч байгаа хүмүүс үнэхээр олон байгаа. За, энэ бол мянган мянган цэрэгтэй байхаас ч илүү их хүч байхгүй юу? Үнэн шүү. Ариун хүмүүсийн залбирлыг бурхан сонсдог оо гэсэн. Бурхны хүсэл биелэгдэхийн төлөө бүгдээрээ залбирдаг. Бурхан бидний залбирлыг сонсох дуртай. Гуй, тэгвэл та нарт өгөгдөнө. Гуйвал өгнө гэсэн шүү дээ. Бурхны хүслийн төлөө залбирах юм бол Бурхан бүр заавал биелүүлж өгнө гэж амласан. Тэгэхээр бид нар яг яаж залбираад байгаа вэ? Бид нар Бурхны хүсэл биелээсэй гэж, сайн мэдээ тарагдаасай гэж. Илүү олон хүмүүсийн сүнс аврагдаж Бурханд алдар суу баяр хөөр болоосай гэж бүгдээрээ залбирах ёстой. Бидний залбирал бол нэг шүү дээ, зөвхөн. Энэ махбод маань ямар ч байдалтай байсан бэ хамаагүй энийгээ Бурханд даатгаад зөвхөн түүний хаанчлал, түүний зөвт байдлыг хайх юм бол Бурхан үлдсэнийг нь хариуцна гэсэн. Өөрсдийнхөө ачааг эзэнд үүрүүлээд бүгд нар Бурханы ачааг үүрчих юм бол эзэнтэй ингээд ачаагаа сольчих хэрэгтэй. Тийм учраас дотор маань ажилладаг хүчний дагуу бодох буюу гуйх бүхнээс минь илүү хэмжээшгүй бялхлаар үйлдэх чадвартай гэсэн. Тэр бидний чин сэтгэлээсээ залбирдаг, боддог. За, итгэгч хүмүүс юу боддог юм бэ? Энэ ертөнцийн хий олсон зүйлийг бид нар боддоггүй үстэй. Тэрийг бүгдийг нь хойш тавиад бүгдээрээ Бурхны хүсэл, Бурхны ажил өргөжөөсөө явагдахын төлөө чин сэтгэлээсээ залбирч өөрсдийнхөө сэтгэл зүрхийг түүнд зориулах хэрэгтэй. Тэгэх юм бол Бурхан бодож байгаа гуйж байгаас маань бүр хэмжээшгүй бялхлаар үйлдэнэ. 능히 하실 이에게 우리가 온갖 구한 것 생각하는 것 Бидний бодож байгаа гуйж байгаагаас бүр давуулж хэмжээшгүйгээр илүү ажиллана гэсэн. 이 말씀 보면은 예 어떻습니까? За, ингэж сонсохоор, ийм үгийг сонсохоор сэтгэл огшиж байгаа үстэй. Бурхан бидний дотор бидэнтэй хамт байгаа. Бидний залбирлыг сонсдог. Бидний бодох буюу 구하는 것과 гуйх бүхнээс минь илүү хэмжээшгүй бялхлаар үйлдэх чадвартай. 하시는 분. Бурхан энэ ажлаа хийнэ. 이게 교회 안에서와 Алдар нь чуулган дотор Христ Есүс дотор үеийн үед өн мөнхөд байх болтугай. Амен гэсэн. 그래서 이 교회 안에서 Чуулган бол Христийн бие. Тэгэхээр чуулган дотор ба Христ Есүс дотор. 예수 안에서 Дотор гэдэг чинь дотор гэдэг үг байнга давтагдаж байна. Чуулган дотор, Христ дотор. 그리스도 안에서 Алдар нь 영광이 үеийн үед мөнхөд байх болтугай. Амен гэсэн байна. За, энэ богино үгэн дотор маш гүн гүнзгий утга агуулагдаж байгаа. 그래서 Тийм учраас дотор маань ажилладаг хүчний дагуу биднийг Бурхан авраа зогсохгүй. Эзэн дотор маань ажиллаж байгаа. Юу хийж байгаа юм бол тэгвэл за дэлгэрэнгүй тайлбарлая л та. Аврагдсан хүмүүсийн 있는 곳에는 또 다른 газар өөр хүмүүсээс аврагдах ажил явагддаг. Аврагдсан хүмүүсийн байгаа газар Үйлс 2 дээр 2장에 Пентекостийн өдөр 3000 аврагдаад тэр аврагдсан хүмүүс элч нарын сургаалыг сонсоод хоорондоо нөхөрлөөд хамт алхах хуваагаад ингээд амьдарч байхад эзэн тэр үед аврагдагсдын тоог тэдэн дээр өдрөөс өдөрт нэмэгдүүлж байлаа гэж гарч байгаа. Тэр дотор эзэн ажиллаж аврагдсан хүмүүсийн тоог өдрөөс өдөрт нэмэгдүүлж байсан. 하나님이 역사하시는 Тэгэхээр Бурхны ажилладаг энэ 구체적인 그 일은 арга бол Бурхны хүсэж байгаа зүйл бол илүү олон хүний сүнс аврагдах. Иохан 15-ын 5 дээр Есүс 예수님이 би бол усан үзэн юм, та нар мөчрүүд. 너희는 가지라고 Хэн миний дотор байж би мөн түүний дотор оршино. Тэр их жимс гаргана. Мөчөр усан үзмийнхээ модтой холбоотой байх юм бол тэндээс модноосоо шим тэжээл яваад ургаа томроо жимс ургуулна. 열매는 그 열매는 За, энэ жимсийг хоёр 두 가지로 생각할 수 있죠. төрлөөр одоо хувааж болно. Бидний сэтгэл амьдрал өөрчлөгдөх Галат 5-22 дээр гарч байгаа 9 성령의 열매 아홉 가지. одоо ариун сүнсний үр жимс. Тэгэхээр биднээс энэ 9 үр жимс ургана. За, дараагийнх нь гадагш нь аврагдагчдын тоо нэмэгдэх. Аврагдсан хүмүүсийн амьдрал чинь үр жимс ургаж байна гэсэн үг. Тэр аврагдсан хүнийг 열매라고. үр жимсээ гэдэг. За, тэр Азийн анхны үр жимс байсан гэж гардаг шүү дээ. Тэр аврагдсан хүн чинь өөр жимс. 그래서 Тийм учраас 내가 저 안에 тэр миний дотор би мөн түүний дотор байх юм бол тэр их жимс ургуулна гэсэн. Та нар надаас салангад байх юм бол юу ч хийж чадахгүй. 떠나서는 Бүгдээ Эзнээс хол байх юм бол ариун сүнсээр удирдуулж чадахгүй, зөв итгэлээр амьдарч чадахгүй, сайн мэдээ тараагаад хүний сүнсийг аврах ажлыг хийж чадахгүй, юу ч хийж чадахгүй. Мөчөр усан үзүүнхээ модноос салчих юм бол хатаад хорчийчихнэ. Тэгэхээр бүгдээрээ Эзнээс холдох юм бол юу ч хийж чадахгүй. Бид нар Эзний бий болгосон чуулган дотор холбоотой байх хэрэгтэй. Есүс мод, бүгдээрээ мөчөр. Тэгэхээр Есүс бид Эзний бие нь, Эзэн бидний тэргүүн. 머리입니다. 머리 Толгойтойгоо энэ биеэрээ холбоотой байх хэрэгтэй. 몸은 몸이 Бие нь байгаад байдаг толгойгүй байх юм бол ямар хэрэг байгаа юм бэ те? Есүс тэргүүн. 예수님이 함께 역사하시는 Тэгэхээр Есүс хамт ажилладаг 그리스도의 몸 Христийн бие байх хэрэгтэй. Энэ бие нь унтаад иж болохгүй. Энэ бие нь ажиллах хэрэгтэй. 그래서 구원받는 사람 Тэгээд аврагдагчдын тоо нэмэгдэнэ гэсэн. Тэгэхээр бид нар аврагдах үедээ толгой сайтай байгаа тий. Бид нар ингээд 구원받은 өөрсдийнхөө чадвараар аврагдаагүй шүү дээ. 성도들의 무리 안에 Аврагдсан сүрэгтэй бид нар ойртох үед 그 무리 가운데서 энэ чуулган дотор ажилладаг ариун сүнсний тусламжаар бүгдээрээ Бурхны нүгэлсний ухаанаар аврагдсан шүү дээ. 받은 겁니다. Есүсийн гар хүрэх юм бол үхсэн хүн хүртэл амилж байсан, уяман өвчтэй хүн эдгэж байсан, сохор хараатай болж байсан. Тэр аврагдсан итгэгч хүмүүсийн сүрэг дотор Эзний хүч чадал байдаг учраас дотор нь ороод ирэх юм бол ойртох юм бол уяман өвчтэй хүн эдгэнэ, үхсэн хүн амилна, сохор хүн хараатай болдог шиг тийм хүч чадал илрэх болно. Тэгэхээр бид нар ойр байж энэ дотор ажилладаг Эзний хүч чадлаар тийм ээ бүгдээ аврагдаж байсан. Тийм учраас дотор маань ажилладаг хүчний дагуу гэж хэлсэн. Тэр энэ үгийг сайн ойлгох хэрэгтэй. Эзэн ажиллахгүй байх юм бол хүмүүс хичнээн их цугласан ч ямар ч ажил явагдахгүй. 그래서 그리고 За, Эфес 4-өөс харъя. Эфес 4-ийн 1-р эшлэл. Эфес 4-ийн 1-ээс 6-ыг би уншаад өгье. Иймд та нар дуудагдсан тэрхүү дуудлагадаа зүй зохистой явахыг Эзний хоригдолд би хичээнгүйлэн ятгая. Ингэхдээ даруй бөгөөд дөлгөөн зангаар хайр дотор бие биеэ хүлцэн тэвчиж амар тайвны холбоосонд сүнсний эв нэгдлийг хадгалахыг хичээгтүн. Та нар дуудагдахдаа нэг найдвар руу дуудагдсаны адил нэг бие, нэг сүнс, нэг эзэн, нэг итгэл, нэг баптизм, нэг бурхан байна. Тэр бол бүгдийн эцэг бөгөөд бүгдийн дээр бүгдээр дамжин бүгдийн дотор байдаг юм аа. 곧 만유의 아버지시라. 만유 위에 계시고 만유를 통일하시고 만유 가운데 계십니다. 여기 4장 1절에 그러므로라는 말씀은 이게 4-ийн 1 дээр гарч байгаа иймд гэдэг нь 3장 20절 3-ын нөгөө 20-оос 21 дээр гарч байгаа үгтэй холбогдож байгаа. Дотор маань ажилладаг хүчний дагуу бидний бодох буюу гуйх бүхнээс маань илүү хэмжээшгүйгээр үйлдэх чадвартай учраас иймд Эзний хоригдолд би хичээнгүйлэн ятгая. За, энэ үгийг бичихдээ Элч Паул Ромын шоронд байж байсан. Ромын шоронд байхдаа Эфес чуулган руу энэ үгийг явуулсан байна. Эзний хоригдолд би хичээнгүйлэн ятгая гэж байна. Та нар дуудагдсан тэрхүү дуудлагадаа зүй зохистой яваарай. Тэгэхээр дуудагдсан гэдэг чинь аврагдсан гэдгийг хэлж байгаа. Исаиа 44-ийн 22 дээр гэмт үйлдлийг чинь тун үүл мэт, нүглийг чинь үүл мэт би арчин хаяв. Би чамайг золж авсан учир над руу эргэгтүн. Эргэгтүн. Эзэн ингэж дуудсан. Дуулал 51 дээр хүчит нэгэн бурхан эзэн айлдаж нар мандахаас жаргах хүртэл дэлхийг дуудаж байна. Тэр энэ үг тунхаглаж байгаа нь бурхан биднийг дуудаж байгаа дуудлага юм. Тийм учраас иймд та нар дуудагдсан тэрхүү дуудлагадаа зүй зохистой яваарай. Тэгэхээр дуудсан гэдэг чинь аварсан гэсэн үг. Бид нар бурханы дуудлагыг аваад аврагдсан. Тэгэхээр бурхан биднийг дуудсан энэ ажилд зүй зохистой бай гэж байна. Тэр бурхан биднийг аварсан зорилготой. За, мэдээж олон зорилго байгаа. Тэр дундаас хамгийн чухал нь Христийн бие болох чуулганы бие болохыг бурхан хүсэж байгаа учраас аварсан байна. Есүс тэргүүнээ нь аврагдсан хүмүүс эзний бие болох чуулганы бие юм. Тэгэхээр энэ бие нь бага багаар төлөвшиж бүрэлдэхийг хэлж байгаа. Өөр үгээр хэлэх юм бол Есүс арин өргөөний булангийн чулуу, харин аврагдсан хүмүүс амьд чулуу шиг сүнслэг байшин болоод баригдаж байгаа. Тэгэхээр ариун сүнсээр хоорондоо холбогдож. Тэгэхээр дуудагдсан дуудлагадаа зөв зохистой яв аа гэж байна. Тэгэхээр биднийг аварсан тэр зорилгод зохистой амьдраа ийм утгатай. Тэгэхээр бидний аварсан зорилго дундаас хамгийн чухал нь Бурхан биднийг авраад Христийн бие болох чуулганыг биелүүлэхийг хүсэж байгаа хэрнээ. Хүн ганцаараа чуулган байж чадахгүй. Экклесиа гэдэг чинь тусгаарлагдсан сүр гэсэн үг. Тэгэхээр дуудагдсан дуудлагадаа зөв зохистой яв аа. Бурхан биднийг авраад Христийн биеийг биелүүлээд энэ биеэрээ Бурхан ажил хийхийг хүсэж байна. Тэгэхээр үүнийг бүгдээрээ мэдээд Бурханы хүсээд байгаа тэр хүсэлд зөв зохистой амьдраа гээд байна. За, тэгээд хоёр дээр ингэхдээ даруй бөгөөд дөлгөөн зангаар хайр дотор бие биенээ хүлцэн тэвчиж гэсэн. Тэгэхээр дөлгөөн даруй гэдэг нь эзний зан чанар. Матай 11-ийн 29 дээр би зүрх сэтгэлдээ дөлгөөн бөгөөд даруй. Буулгыг минь өөрсөд дээр авч надаас суралц аа гэсэн. Дөлгөөн гэдэг үг чинь за яг толь бичгэн дээр элдэг зөөлөн харьцаатай гэж яг хуу гардаг л даа. Гэхдээ энэ буруу биш ч гэсэн Библид ингэж гарч байгаа. Библид гарч байгаа утга нь бол чимээгүйхэн Бурханы хүсэл. Захирагдахыг хэлж байгаа. Исаиа 53-ын 7 дээр тэр тамлагдан зовсон боловч амаа нээсэнгүй, нялигдахаар хөтлөгдөх хурга шиг хяргачийн өмнө дуугарахгүй хонь шиг амаа ч тэр нээсэнгүй гэж гарч байгаа. За, мал амьтныг нялих гээд ингээд аваа явахад аль нь ч явдаггүй. Үхэр хүртэл, тийм ээ, явахгүй гэж уйлждаг, нулимс урсгачихдаг. Өөр амьтад бол өөрийг нь алах гэж байгаа гэдгийг мэдэж байдаг. Харин хонь өөрийг нь нялих гэж байгаа гэдгийг мэдэж байгаа хэрнээ чив чимээгүй дагаад л явдаг. Ямар ч хариу үйлдэл үзүүлдэггүй. Нялигдахаар хөтлөгдөх хурга шиг. Хяргачийн өмнө дуугарахгүй хонь шиг. За, би хонь гаргаж байгаа хэд хэд удаа харж байсан. Хятадын Янжи мужид. За, бид нар ингээд нэг удаа сайн мэдээ тараах гэж очсон. За, тэгээд хонины мах идье гээд нэг хүн нэг бүтэн хонь авч ирсэн. Нэлээн том хонь авсан. За, хонь гаргаж байгааг харуулъя гээд харуулсан. За, би тэр үед анх удаа харж ирсэн. За, хоёр хөлийг нь уяж байгаад за, тэгээд шууд хоолойг нь хэрччихжүүлээ. Тэгээд цус нь олгойдож урсаад л тэр үед хонь бүр яах ч үгүйсэн. Ямар ч үйлдэл гаргахгүй. За, тэгээд чимээгүй үхчихсэн. Жоохон эвгүй байсан л даа. Өрөвдөлтэй байсан. За, өөр амьтан тэгж алсан бол ёстой бүү юм болно шүү дээ, тий. За, дахиад энэ толгойн тастаа хийчих юм бол толгойгүй өрнөд дахиад ингээд бүр цусаа тийм олгойдож урсгаад л тэгээд л яваад байдаг шүү дээ. Өөр амьтад бол тэгэж, тийм ээ, одоо номхон чимээгүй үхдэггүй, орилж хашгираал тэр чигнэл буу юм болдог шүү дээ. Гэхдээ хонь бол чив чимээгүй, ямар ч хариу үйлдэл үзүүлэхгүй үхдэг. За, бас хонь гаргаж байгааг би харж байсан. Австралид би хонь харгаж байгааг харж байсан. Хонь харгадаг машинаар ингээд ноосолж байсан. Тэрүүгээр жоохон одоо эвгүй хэрэх юм бол биеийг нь эсгээд цус гоождог юм байлээ. За, тэр үед гэсэн хонь бол яах ч үгүй, тийм ээ, эргүүлсэн зүг рүү нь харж хэвтчихээд л яг үхсэн юм шиг зүгээр л байгаад байдаг байсан. За, тэгээд ноосолчих юм бол тэгээд л өөрөө үсрээд л гүйгээд л яваад өгчдөг юм лээ. Ноосолж байгаа үедээ хонь бол яг үхэж байгаа юм шиг, үхсэн юм шиг л байсан. Хяргачийн өмнө дуугарахгүй хонь шиг байлаа гэсэн. Есүс яг тэгсэн. Тэгэхээр энэ Есүс хонь Есүсийг илэрхийлэхийн тулд Бурхан бүтээсэн юм шиг байна. Есүс гомдолтойгоор цаазын айл ах хүртлээ авахдаа хүртэл юу ч хэлээгүй шүү дээ. Намайг яагаад алж байгаа, яагаад би ингэж үхэх ёстой гэж ерөөсөө хэлээгүй. Есүс угаасаа үхэх гэж ирсэн болохоор. Хэн ч амийг минь надаас авахгүй, харин би өөрөө түүнийг өгнө гэж хэлсэн. Бид нарыг аврахын төлөө өөрийнхөө амийг өөрөө орхисон учраас Есүс юу ч дуугараагүй. Би гомдолтой байна гэж хэлээгүй. Ромын цэргүүд саваагаар Есүсийг цохисон, гараараа тийм алгадаал нүүр нь нулимаал тэгж байхад Есүс ямар ч хариу үйлдэл үзүүлээгүй. Загалмай дээр үхэхдээ хүртэл өөрийг нь цовдолж байгаа хүмүүсийн төлөө харин ч бүр залбирсан. Энэ чинь дөлгөөн зан. Дөлгөөн зан гэдэг чинь чив чимээгүй Бурхны хүсэлд дуулгавартай байхыг хэлж байгаа. Филиппой 2-8 дээр үхэлд, загалмайн үхэлд хүртэл дуулгавартай байв гэж гарч байгаа. Үхэх нь Бурхны хүсэл учраас тийм үхэл хүртэл захирагдсан байна. Энэ чинь дөлгөөн зан. За, бүгдээрээ Бурхны хүсэл гэдгийг мэдээд Бурхны үгэнд дуулгавартай байх нь тэгээд дуулгавартай байх хэрэгтэй. Гомдлохгүй, янз бүрийн тийм хариу үзүүлэхгүй, чив чимээгүй дуулгавартай байх хэрэгтэй. Энэ чинь дөлгөөн зан. За, даруй зан гэдэг нь Бурхны өмнө өөрийгөө бүрэн дорд болгоод тийм өөрийгөө бүрэн захирагдах байр суурьнд байгаа гэдгийг мэдэх чинь даруй зан. Тийм учраас дөлгөөн бөгөөд даруугаар гэсэн. Бид нар Бурхны хүсэлд дуулгавартай байх үед Эзний хүслийг өөртлөөд. Филиппой 2-5 дээр өөр хоорондоо Христ Есүст байсан шиг тийм бодолтой бай гэсэн. Үхэл хүртэл захирагдсан Христийн, тийм ээ, тэр дөлгөөн даруй сэтгэлийг өөрсдөө гэсэн байна. Тийм учраас Есүс би зүрх сэтгэлдээ дөлгөөн бөгөөд даруй тул буулгыг минь өөрсөд дээр авч надаас суралцаа. Тэгвэл та нар сэтгэлдээ амралтыг олох болно гэсэн. Тэгэхээр бүгдээрээ даруй дөлгөөн эзний буулгыг үүрээд, за тэр буулга нь юу вэ? Есүсийн үүрсэн загалмай. Түрүү Магтааны багаас загалмайг үүрч явж байгаа эзний, тийм ээ, одоо цэргүүдийн талаар гарсантай хэн нэгэн намайг дагахыг хүсвэл өөрийгөө үгүйсгээд өөрийнхөө төлөвлөгөө, өөрийн шунал, өөрийн зөрүү зан, өөрийнхөө бодлыг орхиод өөрийгөө үгүйсгээд өөрийнхөө загалмайг үүрээд зовлон гэж байгаа, тийм. Эзэн загалмайг үүрэж явсан учраас бид нар зүгээр нэг хөнгөн хумгаа яваад иж болохгүй. Бид нар ч гэсэн эзнийг дагаж явж байгаа хүмүүсийн хувьд зовлон амсах ёстой, золиослох ёстой. Загалмайгаа үүрээд өдөр болгон дагах ёстой гэсэн. Миний ачааг үүрээд, миний буулгыг үүрээд надаас суралцаа. Бид нар эзнийг дагаж явж байхдаа л эзнийг сурна. Сурна гэдэг чинь зүгээр нүдээ аньж суугаад тунгаан бодлоо гэж сурчдаггүй. За жолоо барих арга гэдэг ном уншичаал дотроо өрөөндөө орж, тийм ээ, хаалгаа холилчоод тэр номыг уншлаа гэж жолоо барьж сурдаггүй үгүй шүү дээ. Яг үндсэн зүйлсүүдээ, онолын зүйлсүүдээ сурчих юм бол машиндаа суугаад машинаа асаагаад тэгэл машин унаад явах хэрэгтэй, хөдлөх хэрэгтэй. Итгэлийн амьдрал бол итгэлийн амьдралыг чинь амьдралаараа сурдаг юм. Хаалгаа чожилчоол Библийг бүгдийг нь цээжиллээ гээд энэ чинь сурчдаг юм биш ээ. Үгийн дагуу бүгдээрээ үгийг нэг нэгээр нь хэрэгжүүлж мөрдөж амьдрах ёстой. Зовлон амсна, золиослол гаргана, дуулгавартай бай, захирагдана. Дуулгавартай байхыг, тийм ээ, хүсэх юм бол дуулгавартай байдаг, хүсэхгүй байх юм бол захирагдана шүү дээ. За цэрэгт бол дуулгавартай байдал тушаал гэж байхгүй. Цэрэгт бол тушаал захирагдах гэж л байгаа. Дуулгавартай байх үе гэж байна, заримдаа захирагдах үе гэж байна. Тэгж л бүгдээрээ үгийг сурна шүү дээ. Эзнийг сурна гэдэг чинь эзнийг дуурайхыг хэлж байгаа. Эзнийг сурна гэдэг чинь эзнийг дуурайхыг хэлж байгаа. Тийм учраас даруй бөгөөд дөлгөөнөр гэсэн эзний зан чанарыг хэлээд байна шүү дээ. За тэвчиж бие биенийгээ хайрлан хүлээн авагтун гэсэн Эдгээр Коринт 13 дээр 4 дээр хайр тэвчээртэй. Нэгдүгээрт хайр тэвчээртэй гэсэн. Яагаад нэгдүгээрт хайр тэвчээртэй гэж хэлсэн юм бол? Тэвчих зүйл гардаг учраас л тэвчээ гэсэн байна. Бурхан үнэхээр их тэвчсэн. Нэг өдрийг мянган жил мэт, мянган жилийг нэг өдөр мэт. Тэр хэнийг ч бүү мөхөөсэй гээд бүгдийг гэмшилд ирээсэй гэж Бурхан тэвчдэг ээ гэж гарч байгаа тийм. Тэвчигч нь өөрөө хайр. Зарим хүмүүс хэд хэд удаа тэвчээд за одоо би ахиж тэвчихгүй гэж тэгдэг. Үгүй эцсийн хүртэл тэвчих хэрэгтэй шүү дээ. Хайр чинь тэгэх ёстой. Бурхан хайраараа удаан тэвчсэн. Хүн За нэг эрэгтэй эмэгтэй хоёр бие биенийгээ хайрлаа туримаа хийдэг те. Эхэндээ бол хөөрөөл гаднах цариуцыг нь хараад тэгэл хурим хайждаг. За тэгээд амьдраад эхлэхээр зан чанар нэгдэх хэрэгтэй, нэг болох хэрэгтэй. Тэгэхээр цариуцс нь өөр байдаг шиг бодол нь өөр, зан ааш нь өөр. За тэгээд асуудал үүсэх юм бол ингэнэ гэж би даанч мэдсэнгүй гээл. Одоо тэгээ яах юм бэ те? Хуримаа хийсэн юм чинь анхнаасаа бүгдийг мэдэж хуримаа хийдэг гэж байхгүй шүү дээ. Эхэндээ сайхан юм харж байгаа л явандаа ингээл сул тал нь мэдээж гарч ирнэ шүү дээ. Тэгэл хоорондоо таарадаггүй. Тэгвэл тэр үед яах вэ? Тэр үед тэвчих хэрэгтэй байхгүй юу? Тэвчих зүйл гарч ирдэг учраас л тэвчээд байгаа юм. Тэвчингээд бие биенийг ойлгоол тэвчингээ нөгөө хайраа төгс болгодог. Тэгээд Христийн зан чанар бий болж төлөвшдөг байх нь. Тэгэхээр тэвчих үед Христийн зан чанар төлөвшөөд бий болдог. Бүгдээрээ Христийн цусаар аврагдсан ч одоо хүртэл бидэнд олон асуудал байгаа шүү дээ. Аврагдангуут нөгөө өмнөх зан чанар шууд алга болчоогүй. Царай зүс маань өөр байгаа шиг бидний бодол өөр, бидний зан ааш өөр. Бидний бүх зүйл өөр. За, тэгээд дотор маань асуудал үүсээд байгаа юм. Ахан дүүс нь сэтгэлд нь таалагдахгүй байх юм бол үзэн ядаад л. Бүр ойр байхаас ч дургүй нь хүрээд л. За, энэ бол их буруу байна л гэсэн үг. Гэхдээ танд ч гэсэн сул тал байгаа үстэй. 그래서 주님이 우리를 Эзэн биднийг хүлээн авсан шиг бид нар ч гэсэн бие биенийг хүлээн авах хэрэгтэй. Бид нар дутагдaltaй сул дорой байхад Бурхан биднийг өөртөө хүлээж авсан. Христ та нарыг хүлээн авч Бурханыг алдаршуулсан гэсэн. Тийм учраас та нар бие биенийгээ хүлээж авах тун 문제가 있지만은 асуудалтай ч гэсэн нэг ахан дүүс. За, нэг эхийн тэм нэг эхээс төрсэн ах дүү нар тэм асуудал үүсгэдэг ч гэсэн би чамайг хармааргүй дургүй хүрээд байна гэж хоорондоо юм ярихгүй. Тэгээд л тус тусаа яваад байдаггүй. Тэгдэггүй үстэй. Ойлгохоо хичээгээл тэвчээл хайрлал тэгээд л нөгөө асуудлаа засдаг. 오래 참는 게 За, тэвчих ийм хайр байхгүй бол 많은 사람이 그리스도 안에서 ийм олон хүмүүс Христээр нэг болоход хэцүү. Бид нар Эзний өмнө, тийм ээ, даруй дөлгөөн байж хүмүүсийн өмнө удаан тэвчиж, 오래 참음으로 хүмүүсийн үйлдэлд тэвчиж. 구원받은 사람 그 성도 Тэгэхээр аврагдсан итгэгч нарын дотор маш олон асуудал үүндээ байдаг. 그래서 잘못하면 За, тэгээ бүр буруудах юм бол ахан дүүс хоорондоо маргалддаг, бие биенийг үзэн яддаг. 또 여러 가지 За, олон сөрөг асуудлууд үүсгэдэг. 그걸 전부 Тэр эзэн биднийг уучлж хүлээн авсан шиг бүгдийг нь бид нар уучлж хүлээн авах хэрэгтэй. Эзэн өөрийнхөө агуу хайр нигүүлслээр биднийг уучлсан, 우리를 용서하고 биднийг хүлээн авсан биз дээ. 받아주시잖아요. Тэгвэл бид нар яагаад надад таалагдахгүй байна гэж өөрөөсөө холдуулаад түлхээл 자기 таалагддаг, тийм ээ, таардаг хүмүүстэйгээ нийлээд тэр хүмүүстэйгээ хамт яваад иж болохгүй. 주님 Бид нар эзний сэтгэлийг өвөртлөөд, сэтгэлээ уучин болгоод бүгдийг нь өвөртлөх хэрэгтэй. 그래서 Тэр хайраар бие биенийг уучлаа гэсэн. Чуулганаа төлөвшүүлэхийн тулд 우리 많은 энд байгаа ийм олон хүмүүс нэг болохын тулд бие биенийг уучлах хэрэгтэй үстэй. Бие биенийг уучлж 용납하고 평안의 амар тайвны холбоосоор ариун сүнсийн нэгдлийг хадгалахыг хичээгтүн гэсэн. Амар тайвны холбоосоор бүгдээр хайрын холбоосоор нэг болчихсон хүмүүс ээ. Ийм магтаан дуу хүртэл байгаа үстэй. Амар тайвны холбоосоор Бурхантай 평화가 이루어져 амар тайван холбоог тогтоосон. Бурхантай амар тайван холбоог тогтоосон хүмүүс бусадтай амар тайван байдаг байх нь. 평강이나 평안이나 예? 그 평안에 매는 줄을 Тэр амар тайвны холбоос гэдэг чинь хайрыг хэлж байгаа. 사랑은 평안 Тэр хайр чинь амар тайвнаар л нэг болдог байх нь. 정치가들이 За, улс төрчид сая АПЕК-ийн хурал хийгээд хойшдоо бүгдээрээ тийм эвтэй нартай бай, дайн дайзан хийхээ болио тайван амгалан бай гэж тэгсэн. Гэхдээ ингээл аль нэг тал нь өөрийнхөө эрх ашигыг, тийм ээ, хайгаад байх юм бол асуудал үүснэ шүү дээ. Дайн ч болно. 전쟁도 일어납니다. 예. Ална алуулна 당하는 ийм аимшигтай зүйлүүд болно. 일어납니다. Тэгэхээр Христэд итгэгч хүмүүс 평화는 амар тайван холбоог эзэнтэй байгуулсан учраас хүмүүстэй ч гэсэн бас давхар амар тайван холбоотой байх хэрэгтэй. Тийм учраас амар тайвны холбоосоор хайраар эзний нигүүлслээр бүгдээрээ нэг болчихсон учраас амар тайвны холбоосоор эзэн биднийг нэг болгоод хүлчихсэн байгаа. Нэг болгочихсон байгаа. Нэг болохыг хичээгээгүй шүү дээ. Нэг болгочихсон. 되게 해놨습니다. 예. 우리는 Бид нар нэг 한 하나님 эцэг бурхантай нэг ахан дүүс. 자매 Бидний найдвар нэг, бидний итгэл нэг, бидний амьдарч байгаа зорилго нэг. 그래서 Тийм учраас ариун сүнсний нэгдлийг хадгалахыг хичээ гэсэн байна. Эзэн биднийг нэг болгочихсон. 해놨습니다. За, бүгдээрээ 가면은 Девоочнд очих юм бол яг ямар ч асуудалгүй байна л даа. Махбодоос ангижирчих юм чинь харин энэ газар дээр амьд сэрүүн байх хугацаанд 아직 одоо хүртэл өөрчлөгдөөгүй байгаа 육신의 махбодын, тийм ээ, ямар нэгэн асуудал, энэ асуудлыг бүгдийг нь, тийм ээ, хол тавьж бид нар ариун сүнсээр нэгдэх хэрэгтэй. Бүгдээрээ аврагдсан учраас 받았기 때문에 нэг итгэл, нэг найдвартай болсон учраас бидний амьдарч байгаа зорилго нэг учраас эзний хайраар, үгээр 말씀으로 нэг болох хэрэгтэй. 하나라는 것은 Хайр байхгүй байх юм бол нэг болж чадахгүй шүү дээ. Бие биенийгээ өрөвдөж, бие биенийгээ уучлж, бие биендээ тусалж. Тийм учраас ариун сүнсний нэгдлийг хадгалахыг хичээгтүн гэсэн байна. Аврагдсан хүмүүсийг эзэн ариун сүнсээр нэг болгочихсон байгаа. Яагаад энэ тэгвэл нэгдлийг хадгалахыг хичээ гэж хэлсэн юм бэ? Бидний засраагүй байгаа хуучин зан чанар байгаа. Тэгэхээр энэ хуучин зан чанар энэ нэгдлийг эвдэх гээд байдаг. Нэг болгочихоод байх чинь уул нь асуудалгүй байх хэрэгтэй. Гэхдээ асуудал үүсээд байдаг. Хоорондоо хэрэлддэг, маргалддаг. Зан чанар нь өөр, эрхэлдэг ажил нь өөр. За ямар нэгэн юм хий гэхээр олон ингээл асуудал үүсчихдэг, тийм. Тийм учраас нэг болгочихсон байгаа зүйлийг хадгалахыг хичээ гэсэн байна. Энэ их чухал шүү. Ариун сүнс нэг болгочихсон. За энийг диавол бузар сүнс хагалах гээд байдаг, эвдэх гээд байдаг. Диавол бидний авралыг биднээс булааж чадахгүй. Иохан 10:28 дээр би тэдэнд мөнх амийг өгнө. Тэд хэзээ ч мөхөхгүй бөгөөд тэднийг хэн ч гараас минь булаахгүй гэсэн. Бидэнд мөнх амийг өгсөн эзэн энэ мөнх амийг өөрийнхөө мутраар бариад байж байгаа, атгаад байж байгаа. Тэгээ би үнэхээр аврагдсан бол аврагдсан хүний энэ аврал алга болохгүй, эзэн хамгаалдаг, эзэн сахидаг. Би өөрийнхөө хүчээр хамгаалаад байгаа юм биш эзэн өөрийнхөө хүчээр хамгаалж байгаа. Тэднийг надад өгсөн эцэг минь бүхнээс агуу бөгөөд тэднийг хэн ч эцгийн гараас булаахгүй гэсэн. Тэгэхээр эцгийн гар, Есүсийн гар ингээд 2 3 давхар хамгаалтан дотор энэ аврал маань байгаа. Тэгэхээр баттай аврагдсан хүний энэ мөнх амийг хэн ч хэзээ ч булаахгүй. За гэхдээ энэ диавол бидний авралыг булааж авч чадахгүй ч гэсэн аврагдсан хүмүүсийг тарааж чадна, бутрааж чадна. Мэдж байгаа юу? Махбодын асуудлаас болоод хуваадаг. Тийм учраас энэ нэгдлийг хадгалахыг хичээ гэсэн байна. Эден цэцэрлэгт бурхан Адамд Эден цэцэрлэгийг захирч арчил гэсэн. Сахиж арчил гэсэн. Яагаад ингэж хэлсэн бэ? Асуудал үүсэх болохоор арчил сах гэсэн. Гэр бүлээ сах гэдэг, тийм ээ. Гэр бүлээ сах гэдэг чинь хулгайч байгаа учраас сах гэсэн байна. Эрүүл мэндээ сах. Чи хэнэггүй яваад юм бол өвчин туснаа. Тийм учраас бие сахиа, бие бодоо гэсэн. Тэгэхээр энэ сах хамгаал гэдэг чинь асуудал үүсдэг учраас хэлсэн байна. Ариун сүнсний нэг болгоод өгчихсөн зүйлийг хадгалахыг хичээ гэсэн. Хэнэггүйтэл яваад юм бол энэ ариун сүнсний нэг болгоод өгчихсөн зүйлийг бүгдээрээ эвдчихнэ, тараачна. Тэгэхээр одоо хүртэл засраагүй байгаа бидний хуучин зан чанарыг бузар сүнс ашиглаад хайрлах ёстой ахан дүүсийг үзэн ядуулчихдаг. Нэг болгогдсон байгаа зүйлийг бутраадаг. Матай 12-ын 30 дээр надтай хамт байдаггүй миний эсрэг байна. Эзэн бид нарыг нэг болгочихоод байгаа. Тэгэхээр бид нарыг аврагдах үед эзэн нэгдгэсэн, нийлүүлсэн, аврагдсан хүмүүсийг үгээр, тийм ээ, итгэлийг нь өсгөөд нэг болгоод нийлүүлээд л байгаа. Энэ итгэл нь ингээл өсөөл томорж байгаа хүн хоорондоо ингэж салдаггүй, хагардаггүй, хагаралтай байдаггүй. Эзний зан чанарыг суудсан байгаа болохоор, эзэнтэй адилхан удаан тэвчээд байгаа болохоор, эзэнтэй адилхан дөлгөөн даруй байгаад байгаа болохоор, за тийм хүмүүс л хоорондоо цуглах юм бол ямар ч асуудалгүй байна. Гэхдээ итгэл нь одоо хүртэл сул дорой хүмүүс байгаа. Тэгэхээр тэр хүмүүс яадаг вэ гэвэл махбодынх нь зүйл нь хамаагүй их байгаад байдаг. Тэгэхээр нэг болгочихсон зүйлийг тараачдаг, бутраачдаг хүмүүс байгаа. За аврагдсан юм шиг царайлаад аврагдаагүй тийм хүмүүс ингээд чуулган дотор орж ирээ асуудал үүсгээд байдаг. Тийм хүмүүсийг бүгдээрээ илрүүлээд арга хэмжээ авах хэрэгтэй. Гэхдээ надтай хамт байдаггүй миний эсрэг байна гэсэн. Эзэн тал тал тийшээ таржчихсан байсан биднийг үгээрээ цуглуулсан. Эзэн өөрийнхөө бие болгох чуулган дотроо ариун сүнсээр нэг болгочихсон. Демонч руу орох ард түмэн болгоод биднийг цуглуулчихсан байгаа. За энэ цуглуулах нэгтгэх ажлыг Бурхан одоо биднээр хийхийг хүсэж байгаа. Надтай хамт цуглуулдаггүй миний эсрэг байна гэсэн. Зарим хүмүүс их хамаагүй хүмүүстэй харьцдаг. Хатуу ширүү харьцаад хүмүүсийг гомдоогоод шархлуулаад сул дорой хүмүүсийг ингээд тараагаад итгэлээр амьдрахад нь саад болоод байдаг. Энэ бол үнэхээр бүр том гэм нүгэл хийж байна гэсэн үг. Эзэн нэг болох гээд багч байна. Тараагаад байдаг хүмүүс байдаг. Эзний хийж байгаа ажлыг, тийм ээ, эсрэгээр нь хийгээд байдаг хүмүүс байдаг. Энэ бол маш том гэм нүгэл шүү. Тийм учраас надтай хамт байдаг хүн миний эсрэг байна гэсэн. Матай 12-ын 30 дээр гарч байгаа энэ үгийг сайн санаж байгаарай. Тийм учраас усан үзмийн мод усан үзмийн мөчөртэй холбоотой байх ёстой. Тэгэхээр бид нар эзний бий болгосон чуулган дотор холбоотой байх хэрэгтэй. Эзний бий болгосон чуулган дотор холбоотой байхгүй байх юм бол эзнээр удирдуулж, эзнээр хамгаалуулж чадахгүй. Бид нар бүр байн зогсолтгүй эзнээр удирдуулж, эзний хамгаалалтын дотор байх хэрэгтэй. Эзний бий болгосон чуулган дотор байх хэрэгтэй. Гадна талд нь байгаа гэх юм бол эзэн ч гэсэн яаж чадахгүй. Жоохон асуудал үүсэнгүүт, жоохон тийм сэтгэлд нь тааламжгүй зүйл гараад ирэх юм бол гараад ирвэл чуулган орхичихдог. Тэгээд ч болох юм уу? Өөрийг нь төрүүлсэн төрсөн эцэг эх нь байсаар байтал, ах эгч нь байсаар байтал, наг цах нь, тийм ээ, үеэл нь ингээд байсаар байтал гэр бүлтэй хэрнээ. Өө, надад энэ хүмүүс таалагдахгүй байна гэж гэрээсээ яваад өгчвөл яах вэ? Өнчин хүүхэд болно шүү дээ. Тэгээд өрөвдөлтэй хүүхэд болно үстэй. Өө, надад таалагдахгүй гэж чуулганаа хаяад явчихвал эзний хамгаалалт удирдлагын дотор байж чадахгүй байгаа зогсохгүй сүнслэгээрээ өрөвдөлтөй өнчин хүүхэд болно. Тэгэхээр аврагдсан үгүй гэдг нь ч, тийм ээ, тодорхой биш болно. Тэгээд итгэлийн хувьд сүнслэг өрөвдөлтөй хүүхэд болно. Уул нь яг хэвийн гэр бүл дотор өсөж томроод зан чанарын төлөвших хэрэгтэй. Гэхдээ тэгж чадахгүй байх юм бол өрөвдөлтөй хүн болно. Өнчин хүүхэд чинь өрөвдөлтөй хүүхэд. За, тэгэх юм бол асуудал үүснэ. Тэгэхээр бид нар тэгж болохгүй. Тэгэхээр чуулган дотор байна гэдэг чинь ариун сүнсний нэг болгоод өчгсөн байгаа зүйлийг хадгалахыг хичээ гэсэн үг. Тэгэхээр танд жоохон таалагдахгүй байсан ч аврагдсан хүмүүс ингээл 100% бие биендээ нийцсэн учраас таалагдсан учраас нэг болсон юм үгүй үстэй. Бидний сэтгэл жигсэн, бид нар сэтгэлээ эзэнтэй адилхан өргөн уужим болгоод бид нар олон асуудалтай байхад эзэн биднийг өөртөө хүлээж авсан. Тэгвэл бид нар, тийм ээ, ахан дүүсээ жоохон асуудал үүсэнгүүт нь өө надтай таарахгүй нийцэхгүй байна гэж өөрөөсөө түлхээд холдуулаад тэр ах тэр эгч ер нь алга болчихвол гоё байна гэж бодоод л тийм. Тэгээ бид нар жоохон буруутах юм бол ийм бодолтой болчих болно. Яг хоо инээдтэй тэгсэн. Ийм сэтгэлээ өөрчилж болохгүй шүү дээ. Ямар ч асуудал үүсч байсан сэтгэлээ уужим болгоод тэр хүмүүс тийм унахгүйн тулд унагаахгүйгээр бид нар зуурах хэрэгтэй. Иохан 10-аас харъя. Иохан 10. Иохан 10-ын 16. Иохан 10-ын 16. Энэ хашаан дахь хоньдоос өөр хоньд надад бий. Би тэднийг бас авчрах ёстой. Тэд дууг минь сонсоно. Тэгээд тэд нэг хоньчинтой нэг сүрэг болно. Есүс энэ хашаан дахь хоньдоос өөр хоньд надад бий гэж байна. За, хоньд хашаан дотор байдаг. Өөр хоньд надад бий гэж байна. Тэгэхээр хамгийн анх аврагдсан хүмүүс бол дандаа еврейчүүд байсан, Израиль хүмүүс байсан. Есүс Израильд ирсэн, тийм. Тэгээд Пентекостийн өдөр аврагдсан 3000 хүн ихэнх нь еврейчүүд байсан. За, Есүс ингэж хэлсэн байна. Өөр хонь надад бий гэдэг нь харь үндэстэн хүмүүсийг хэлж байгаа. Иерусалим, бүх Иуда, Самар тэр байтугай дэлхийн хязгаар хүртэл миний гэрч болно гэж хэлсэн, тийм. Өөр хоньд надад бий гэж хэлсэн байна. Тэгэхээр хойшид харь үндэстний дундаас аврагдах хүмүүсийг өөр хонь гэж хэлсэн байна. Өөр хонь надад бий. Би тэднийг удирдана. Харь үндэстэн хүмүүс хүртэл дууг минь сонсноо. Тэгээд тэд нэг хоньчинтой нэг цэрэг болно. Харь үндэстэн хүмүүс хүртэл аврагдаад эзний үгийг сонсоод нэг цэрэг болоод нэг хоньчинтой. За, тэрхүү хоньчин бол Есүс. Биднийг удирддаг хоньчин бол Есүс. Зарим хүмүүс пастор та хоньчин биш юм уу гэж ярьдаг. Харин л дээ яг уу байж болох ч гэсэн үгүй ээ. Эзэн бол тэргүүн хоньчин. Үгийг тунхаглаж байгаа хүн чинь жижиг хоньчин. Тэгэхээр тэргүүн хоньчин болох эзний эрэг ажлыг хийж байгаа. Тэгэхээр эзэн бол тэргүүн хоньчин, үг тунхаглаж байгаа хүн чинь тэр тэргүүн хоньчны томилсон жижиг хоньчин. Тэгэхээр нэг сүрэг болоод аврагдсан хүмүүс нэг сүрэг болоод нэг хоньчноор удирдуулаад явах хэрэгтэй. Бидний хоньчин бол эзэн. Бүгд эзний дуу хоолойг сонсоод дагаа явдаг штэ. Пасторыг дагаж явдаг юм уу? Хаана ч байсан юу гэдэг билээ? Хаана ч байсан пасторыг дагаад, урсгал дагаад, ямар нэгэн уламжлал дагаад там руу явна. Зангиж болохгүй үстэй тий. Хаана ч байсан эзнийг дагаж, бүгдээрээ эзний дуу хоолойг сонсож. Эзний дуу хоолойг сонсох гэж бүгдээрээ чихээ сартай болгодог шүү дээ. Чихээ тавьдаг. Чуулганд ирээд алдартай пасторын үгийг сонсох гэж тийм ээ, соёлын гүн ухааны, шинжлэх ухааны нийгмийн сургаал сонсох гэж бүгдээрээ чуулганд ирдэг шүү дээ. Энийг бол ертөнцийн хэзээ бол хэзээ сурч болно. Бүгдээрээ энэ чуулган дээр эзний дуу хоолойг сонсох гэж ирдэг. Тэгэхээр энэ чуулган гэдэг үгний ханзыг харах юм бол заах бас цуглах гэсэн ханзнаас бүрдсэн байгаа. Эзнээр заалгах гэж цугласан сүрэг гэсэн утгатай. Тэгэхээр их одоо сайхан зохиосон юм шиг байгаа юм. Бүгд эзний дуу хоолойг сонсох гэж эзнийхээ үгийг сурах гэж чуулган дээрээ цугладаг. Тийм учраас пастор хүн хүртэл тийм өөрийнхөө сайн мэддэг зүйл мэдлэг өөрийнхөө үзэл бодлыг тунхаглаад заагаад байж болохгүй. Яаж хийж байгаад энэ пастор хүн эзний үгийг ахан дүүсдээ суулгаж өгөх хэрэгтэй. Нэг сүрэг болоод нэг хоньчныхоо дуу хоолойг сонсоод нэг хоньчныхоо дуу хоолойг сонсоод дагаа явж байгаа бол тэр чинь нэг сүрэг болчихсон байна л гэсэн үг шүү дээ. 지금 전국에 230여 개의 교회가 있고 해외에 Одоо улс даяар 230 орчим чуулган байгаа. Гадаадад 82 чуулган, нийтдээ 1190 чуулган байгаа. 목자의 음성을 듣고 따라가니까. Бүгд яг нэг чуулган шиг байгаа үстэй. Энэ чинь яаж байгаа юм? Нэг хоньчны дуу хоолойг сонсоод байгаа учраас л адилхан явж байгаа. Бидний дотор тийм алдартай нөлөө бүхий хүн байгаа уу? Байхгүй шүү дээ. Бүгд л эзний дуу хоолойг сонсоод нэг сүрэг болоод хамт явж байгаа. Эзнийг дагаа явж байгаа хонин сүрэг байхгүй да бид нар чинь. За энэ сүрэг болоод эзнийгээ дагаад явах хэрэгтэй. Дуулал 23-ын 1 дээр эзэн бол миний хоньчин. Надад дутах зүйл үгүй гэсэн. Бурхан миний хоньчин. Есүс миний хоньчин. Надад дутах зүйл үгүй. Эзний дагаа явж байхад дутах зүйл байхгүй. Эзний үгийг сонсоод бүгдээрээ эзний тийм ээ сүрэг болоод нэг эзнийгээ дагаад явж байгаа. Тэгэхээр энэ сүргээс холдвол тэргүүн хоньчин эзнийхээ хамгаалалт удирдлагын дотор байж чадахгүй. Юу ч болж байсан эзний чуулганыг орхиж болохгүй. Чуулганыг орхино гэдэг чинь чуулганаа орхих юм бол эзний дуу хоолойг яаж сонсож, яаж эзнийг дагах юм бэ? Эфес номоос дахиад харъя. Эфес 4. 13절. Эфес 4-ийн 에베소 4장 13절. Эфес 4-ийн 13. 14절을 보겠습니다. 우리가 다 하나님의 아들을 믿는 13 14 хамт уншъя. Бид бүхэн итгэл ба Бурхны хүүг мэдэх мэдлэгийн нэгдэл рүү төлөвшсөн хүн болтлоо. Христийн дүүрэн чанарын хэмжээнд хүртлээ ингэх ажээ. Бид цаашид хүүхэд байхаа больж давалгаанд энэ тэнд шидэгдэлгүй аливаа номлолын салхи хүмүүсийн ов мэх болон залхай хуйвалдааны башир аргад туугдалгүй. 말씀을 보면은 За энэ үгэн дээр харвал 우리가 다 하나님의 아들 그리스도를 믿는 것과 아는 일 하나가 돼요. 온전한 Бид бүхэн итгэл ба Бурхны хүүг мэдэх мэдлэгийн нэгдэл рүү гэж байна. Төлөвшсөн хүн болтлоо. Төлөвшсөн хүн гэдэг чинь чуулганыг хэлж байгаа. 우리 개인적으로 신앙 인격이 Бурхны хүүд итгэх болон мэдэх зүйлдээ нэгдэж гэж байна. 온전한 사람 Тэгээ бидний хувь хүний итгэл. Тийм ээ, оюун санаа төлөвшөө зогсохгүй. 그리스도의 몸 된 교회가 이루어집니다. Төлөвшсөн хүн болно гэдэг чинь Христийн биеийг одоо 왕성한 분량이 충만한 데까지 бий болохыг хэлж байгаа. 믿는 것과 아는 일이 하나가 돼야 되죠. Христийн дүүрэн чанарын хэмжээнд хүртлээ гэж байна, тийм ээ. Итгэх болон мэдэх зүйлдээ нэгдэх гэж байна. 교파가 막 수백 Яагаад ийм Христийн олон урсгал байдаг юм бол? 우리나라는 장로 Бүр хэдэн зуун төрлийн урсгал байгаа. 장로교도 막 엄청 많아요. Манай улсад бол, тийм ээ, одоо 무슨 장로 무슨 장로 예? одоо нэг ахлагчийн 예. чуулган гээл, тийм ээ. Одоо тийм чуулган гээл 세 분, 그 외에도 뭐 нэг авралын айрам гээл бас байдаг шүү дээ. 많죠. Өөр тэрнээс гадна маш олон урсгал байгаа шүү дээ. 침례교가 많아요. 침례교도 남침 Америкт бол баптист чуулган их байдаг. Өмнөд баптист, тийм ээ, хойд баптист. 된 것 같아요. 그렇다고 해서 За, Америкийн одоо баптист чуулганууд бол сайн мэдээг илүү баримталдаг юм шиг санагддаг. Гэхдээ тэр дотор аврагдсан хүн одоо хэр их байгаа юм бол бүү мэд. Ямар ч байсан 왜 그렇게 많고 дэлхий даяар уул нь бол нэг бурхантай. Гэхдээ яагаад ийм олон урсгал үүссэн бол бүү мэд. Тэгээд урсгалууд нь хоорондоо муудалцаал, маргалдаал яагаад ингэж байгаа юм бол? Яагаад ингэж байгаа вэ гэвэл итгэх болон нэгдэх, мэдэх зүйлдээ нэг болж чадахгүй байгаа болохоор 아는 것이 үг нь өөр байгаад байх юм бол итгэл нь өөр байна үстэй. 믿는 것과 Мэдэж байгаа зүйл нь өөр байгаад байх юм бол итгэж байгаа итгэл нь өөртөө өөр байна. Тэгэхээр итгэх болон мэдэх нь нэг болж иж төлөвшнө. 그리고 그리스도의 몸 된 교회가 이루어져요. Тэр хувь хүмүүсийн, тийм ээ, биеийн итгэл нь одоо төлөвших юм бол эзний бий болох чуулган ч гэсэн төлөвшинэ. 충만한 데까지 이르니 Тэгэхээр хараарай. 우리 신앙이 점점 점점 그리스도께 장성한 Христийн дүүрэн чанарын хэмжээнд хүртлээ гэж байна. 이뤄야 된단 말이에요. 점점. Тэгэхээр бүгдээр Христийн дүүрэн чанар хүртэл бага багаар төлөвшиж өсөх хэрэгтэй. Бага багаар Христийг дуурайх хэрэгтэй. 마태복음 5장 48절에 보면 하늘에 계신 너희 아버지의 온전하심 같이 Матай 5:48 дээр тийм тэнгэр дэх эцэг чинь төгс байдаг шиг та нар мөн төгс бай гэсэн. 하나님 아버지 За, хүн яаж тэнгэрт байгаа бурхан эцэг шигээ төгс болж чадах вэ? 아들에게 너는 내 Аав нь мундаг хүн байх юм бол хүүд 좋다. 그럽니까? чи миний яг талд л хүрэхэд болно гэж хэлдэг үү? 나처럼 되기 원한다. Аав нь хүүдээ ингэж хэлнэ шүү дээ. Чи над шиг л хүн болоорой. Над шиг байгаарай. 하나님 Бурхан 하나님처럼 점점 점점 온전하기 원하는 표적. аврагдсан хүүхдээ Бурханы хүүхэд шиг, бурхан шиг, тийм ээ, бага багаар төлөвшөөд бурхантай адилхан хэмжээнд хүрээсэй, Христтэй адилхан хэмжээнд хүрээсэй гэж хүсэж байгаа. Тийм учраас 1 Коринт 11-1 дээр би Христийг дуурайдаг шиг намайг дуурайцгаая гэсэн. Элч Паул үнэхээр Христийг дуурайсан хүн. 붕어빵을 틀에 찍어내면 똑같이 붕어빵 국화 Нөгөө 나오잖아요. загсан цэцгэн хэлбэртэй талх үүд шүү дээ. Энэ чинь хэвэн зутгаал 누가 바울 хийгээд байгаа болохоор яг адилхан хэлбэртэй гарч ирээд байгаа юм. Тэгэхээр яг Есүсийг дуурайсан, Элч Паул Есүсийг дуурайсан, би Христийг дуурайсан гэсэн. Би Христийг дуурайсан шиг 100% дуурайгаагүй ч гэсэн Элч Паул аврагдсанасаа хойш Ромд очоод сайн мэдээ тараагаад цаазлуулах өдрөө хүртлээ Элч Паулын амьдралыг харах юм бол өөр зүйл байгаагүй. Зэмлэх зүйл байгаагүй. 그래 갈라디아서 Христ яг дахин төрсөн юм шиг л Элч Паул амьдарсан. 예수의 Тийм учраас Галат 6-17 дээр учир нь би биедээ Есүсийн оромнуудтай билээ гэж хэлсэн. 고난의 흔적이 나타났어요. Элч Паулын биед Христийн зовлонгийн ором байсан байна. 그리스도의 장성한 분량 그리스도에게 미치도록 Тийм учраас Христийн дүүрэн чанар хүртэл гэсэн. Христийн дүүрэн чанар хүртэл бүгдээрээ бага багаар өсөж төлөвшөх хэрэгтэй. 구원 안 받은 Бүгдээрээ Есүст итгэдэггүй хүмүүсээс дээр, 나아야죠. аврагдаагүй хүмүүсээс дээр гэж ярьдаг. Ойлгомжтой дээр штэ, илүү байх ёстой. 이 아직 어린 사람보다 낫다. Шинээр аврагдсан итгэлээрээ балчир хүмүүсээс би дээр штэ, илүү штэ. Энэ чинь илүү байхаас өөр яах юм бэ? За, тэгвэл та хэр зэрэг тийм өссөн бэ? Таны хэмжээ хэр байна? Жоохон л илүү байна уу? 육신은 1년 1년 지나면은요 나이도 먹고 За, махбод нь нэг жил жил өнгөрөх тусам нас ахиад л бага багаар 믿음은 아직 어린 төлөвшдөг үстэй махбод. 철부지로 Гэхдээ итгэл нь одоо хүртэл балчир хэвээрээ төлөвшөөгүй байгаад байж болох юм уу? 우리의 말하는 것이나 Бидний итгэл 행하는 것이 өсөх хэрэгтэй. Бидний ярьж байгаа зүйл, бодож байгаа зүйл, гаргаж байгаа үйлдэл 갖다가 장성한 1 Коринт 13 дээр гардаг. Би хүүхэд байхдаа хүүхэд шиг ярьж, хүүхэд шиг боддог, сэтгэдэг байлаа. 어릴 때의 것을 Би эрийн цээнд хүрээд хүүхэд зангаа орхисон гэсэн. 우리 Тэгэхээр итгэлээрээ өссөн бол нөгөө хүүхэд байсан зан чанараа одоо хаях хэрэгтэй. 전체적으로 За, би бол чуулганаа их өссөн гэж боддог. Ер нь нийтээр. 참 시끄러웠어요. Манай чуулган анх эхлэхэд бол 막 자기 үнэхээр хэл амтай байсан. Цуглахаараа л 대로 막 소리 지르고 막 миний санаа ийм байна гэж би ингэмээр байна гэж зөрүүдлээл орилж хашгираал муудалцаал 무슨 일이 있을까? би. Нөхөрлөл олно гэхээр бүр ингээл салганчдаг байсан. Зүрх бүр ингээл хурдан цохилоод зүрх савлаад. Одоо л тийм ээ. Хичнээн ингээд нөхөрлөсөн ч хичнээн хуралдаж ярилцсан ч чив чимээгүй асуудал үүсгэдэг хүн ч байдаггүй. Ямар нэг юм их юм бол yes гэж дагадаг. 우리가 이제 세계 선교하자. 세계 선교하는데 돈이 얼마나 많이 Бид нар дэлхийн сайн мэдээг 작년에 тарааж байгаа тийм ээ. Дэлхийн сайн мэдээнд маш их хөрөнгө мөнгө зарцуулагддаг. Өнгөрсөн жилийн хувьд бол Сөүл төв чуулганы холбооны офисоос энэ сайн мэдээний дэлхийн сайн мэдээний зардал 182 тэрбум вон гарсан. 누가 어떤 헌금했는지 모릅니다. 저도 잘 몰라요. Хэн хэдэн төгрөгийн өргөл өргөснийг бол би ч мэдэхгүй. Би ч гэсэн өргөл өргөхгүй л хичээдэг. Гэхдээ хэн хэдэн төгрөг өргөсөн бэ гэдгийг би мэдэхгүй. Бид нар өргөл өргө гэж чухалчилдаг болов үгүй шүү дээ. Өөрсдөө л өргөдөг. 성장하면 뭐 하라고 해서 합니까? Энэ чинь аврагдаа итгэлээрээ өссөн хүн чинь заавал хий гэж хийдэг юм уу? 알아서 해요. 그렇죠? Өссөн хүн чинь 성장한 사람은 хийх ёстой юм өөрөө олоод хийдэг үстэй. 자기가 스스로 하지. Өссөн хүнд хэн энийг хий тэрийг хий гэж заах юм бэ? Өөрөө олоод ажлаа хийдэг үстэй. 즐거운 마음으로 자기가 하는 거예요. Тэгээ итгэлээрээ тийм ээ тэрийг хий энийг хий гэж хийдэг юм чинь өөрөө мэдээж тийм ээ өөрөө сайн дураараа хийдэг. Надад хандсан бүх өөмөр ашгийн төлөө би эзэнд юу буцаах вэ гэсэн. Эзэний нигүүлслийг бодох юм бол эзэний энэ нигүүлсэл 100 удаа 그러니까 즐거운 마음. эзэний төлөө 100 удаа өгсөн ч тийм ээ нигүүлсэлд нь бүгд хариулж чадахгүй 100 удаа өгч чадахгүй мөхөд нэг удаа ч болов бид нар амьдрах хэрэгтэй. Ингэж бүгдээрээ баяр хөөртэйгээр амьдрах ёстой. Өөрсдийнхөө эд хөрөнгийг эрх чөлөөг аз жаргал бүгдийг нь эзэний төлөө зориулах хэрэгтэй. Өргөх хэрэгтэй. Бурхан Авраамд 지금 한 14살쯤 됐을 때 한참 이쁜 100 настайд нь төрсэн хүүхдийг нь тийм ээ 14 настай тэг эд хөөрхөн үедэр явж байхад нь Авраамд 재물 있는데 그보다도 Авраамийн хувьд бол хөгширсөн эхнэрээс нь илүү эд баялгаас нь илүү 무엇하고 바꿀 수 없는 тэр ганц хүн 보다도 귀하게 여기는데 юугаар ч солихын аргагүй үнэтэй байсан. Жаргал бурхан юу гэсэн бэлээ? 산에 가서 Эхлэл 22 дээр чи цоён ганц хүү Исаака Мориа уул руу очиж шатаал тахил болгож өргө гэсэн. 네 Хонь гаргаж тахил өргөдөг байсан шигээ одоо чи цорын ганц хүү Исаака надад шатаал тахил болгож өргө гэсэн. 아브라함이 Мөсө та бүхэн байсан бол яах вэ? 언젠가는 Авраам, 이삭을 бурхан минь. 별과 같이 뭐 많게 해준다. Үгүй та надаа уул нь Исаакаар олон үр хүүхдээ болгож өгнө гэж амласан. Гэхдээ одоо өргө гээд байгаа юм уу? 난 그건 못하겠어. Бурхан та эргүй болчихсон юм уу? 그것도 제 아내하고 Би чадахгүй нэ. 시간을 줘야죠. Би эхнэртэйгээ нэг ярилцах юм. Та надад цаг хугацаа өг, бодох хугацаа өг гэсэн үү? 무슨 시간 좋은 거 나오겠어요? 아내에게 말하면요. Тийм юм бодох юм бол мэдээ сайн үр дүн гарахгүй шүү дээ. Сайн хариулт гарахгүй. Эхнэртээ хэлбэл эхнэр нь яах вэ? 예. 먼저 날 죽여라. Бурхан юу солиорч идэг юм бэ? Та өөрөө буруу сонссон юм шүү. Чи эхлээд намайг ал гэнэ үстэй тий. 그런데 아브라함은 За тэгэл хэлэх юм бол болохгүй шүү дээ. Гэхдээ Авраам 딱 대답하고 새벽에 일어나 자. 가자. 모리아산으로. ингэж хариулаад үүрээр босоод явъя. Мориа уул руу явъя. 시간 끌면 안 돼. Ярилцж болохгүй. 일찍 일어나서 가자. 모리아산 Сунжруулаад иж болохгүй. Үүрээр эрт явъя гээд эрт босоод явсан Мориа уул руу. 표지에 보니까 그 이삭을 За сая гарсан нөгөө амин гэрэл гэдэг номны хавтсан дээр Исаакийг хүлчихсэн хоёр гарыг нь ингээ хүлчихээд 이삭을 죽이려고 түлээн дээр тавиад 그림 그렸죠. худга бариад нөгөө Исаака алах гэж байгаа тийм зураг зурчихсан байсан. 예. Тэр ахыг тэр зургийг тэр ах үнэхээр гоё зурсан байлээ. 1초만 늦었으면 찔렀을 거예요. Хутгаар яг дүрх гэж байсан чинь нэг секунд хоцорсон бол шууд дүрх байсан тий. Гэтэл бурхан 얼마나 급한지 стоп гэл. 두 번이나 불렀어요. Авраам Авраам гэл. 됐다. Бурхан их яарал бүр хоёр удаа дуудсан тий. Босоо. 아끼지 않고 내게 바쳤은즉 이제야 네가 나 Чи цорын ганц хүү Исаака надаас хайрлалгүй, надаас харамлалгүй өргөлөө. Одоо чамайг би надаас эмээдгийг мэдлээ гэсэн. 때때로 우리를 시험하시. Чи миний сорилтонд тэнцлээ гэсэн. Бурхан ингэж заримдаа биднийг сорилдог мэдэх үү? 하실 텐데 Бурхан 그렇게 시험해야 Бурхан Авраамийн сэтгэлийг сорихгүй байсан чинь мэднэ шүү дээ. Заавал ингэж сорих ёстой байсан юм болов уу? 아시지만은 그게 실행으로 나타나는 걸 보려고 Авраамийн Бурхан бидний сэтгэлийг мэддэг ч тэрийг үйл дээр гаргахыг 하는 걸 хүсэж байгаа. Сэтгэлээрээ эзнийг хайрлаад сэтгэлээрээ эзний төлөө амьдарна гэж байснаас бодитоор үйл гаргахгүй юм бол ямар ч нэмэр байхгүй. Үг болон 자기 독자 이삭을 하나님께 үг хэлээр бус харин үйл ажил үнэнээр харилцгаая гэсэн тийм. Тэгээ Авраам цорын ганц хүүгээ бурханд өргөсөн. 독자 이삭을 우리 같은 죄인을 위해서 십자가에 Бурхан цорын ганц хүү Есүсээ бидний шиг нүгэлтний төлөө 그걸 못하겠어요. загалмай дээр үхүүлсэн. Бид нар эзний төлөө юу хийж чадахгүй гэж. 우리 신앙이 성장하면 할 수 있습니다. 우리도 아브라함처럼 Бидний итгэл өсөх юм бол бид нар чадна. Авраам шиг 성장한 사람은 뭘 하라고 итгэлээр өссөн хүн 명령해서 하지 않습니다. хий 자진해서 гэж 자기 할 Тушаач ээж л заавал хийдэг юм биш ээ. Өөрөө мэдээ хийждэг. Өөрийнхөө хийх ёстой юмыг өөрөө олоод хийчихдэг. Өөрөө мэдэж байгаа. 우리의 신앙이 장성한 사람이 되어서 Тийм учраас бидний итгэл төлөвшсөн хүн шиг болж Христийн дүүрэн чанарт хүрэх хүртлээ. Эфес 4-ийн 14 дээр гарч байгаа тийм. Одоо бүгдээрээ хүүхэд шиг байхаа больж хүмүүсийн заль мэх овон мэхт хууртагдalгүй аливаа номлолын салхинд туугдалгүй. Бидний итгэл өсвөл бүгдээрээ хүүхэд шиг байхаа больж өсөх хэрэгтэй. Хүмүүсийн заль мэх овон мэхэд туугдалгүй. 얼마나 많은 유혹이 있는지 아십니까? Аврагдсан эс нарыг ургаах гэж маш олон уруу таталгаа ирдэг те, мэднэ үстэй. Заримдаа ойрынх нь найзаар, гэр бүлийнхнээр нь 간사한 유혹 있고 олон овон мэх 밀려 요동치 않게 함이라. 뭐 여러 가지 교훈이 номлолын сургаалаар тийм ээ туудаг. Олон одоо сургаал байгаа шүү дээ. Зарим нь бол 그거는 빵점이다. Зарим хүмүүс ингээл зарим аврагдсан хүмүүс шинэ тэнгэр газар руу яваад өгдөг. Би бол тэрийг 0 гэж боддог, аврагдаагүй гэж боддог. Аврагдсан хүн шинэ тэнгэр газар руу явах юм уу? Хуучин тэнгэр газар руу явах ёстой юм уу? 다 죽어가는 노인 Юу солиорч юм уу гэж боддог. 보조로 앉혀놓고는 안 죽는데 Тэгээ бараг өнөө маргаашгүй болчихсон нэг өвгөн шүтээд байгаа шүү дээ. 별별 교훈, 이단적인 교훈이 많이 있습니다. 예, 그 이단은 Тэг янз бүрийн энэ гаж буруу сургаал байна. 전통 중에서도 이단이 있습니다. 아시겠습니까? 예. 정통이라고 하는데 많은 사람들이 하는데 사실은 За уламжлалаа бид нар ингээд шүтдэг гээд уламжлалаа баримталдаг гээд одоо нэг буруу урсгалууд гараад ирсэн маань тэр ч гэсэн бас буруу. За энэ талаар одоо гүнзгий ярих юм бол бас болохгүй байх. За ингээд дуусгая. Тэгэхээр 그 모든 교훈의 풍조에 밀려 요동치 않게 한다. 왔다리 갔다리 하지 않는. Тэгэхээр аливаа номлолын салхинд туугдалгүй гэсэн тийм ээ. Ирж очилгүй гарч явалгүй гэсэн. 에베소서 4장 15절 같이 읽어봅시다. 오직 Эфес 4-ийн 15-ыг хамт уншъя. Харин хайр дотор үнэнийг ярьж тэргүүн болох түүн үүд Христод бүх талаар өсөх болно. 참된 것을 하여, 오직 진리 안에서 Харин хайран дотор бүх талаар өсөх болно гэсэн. Үнэн дотор дуулгавартай байж бүх зүйл 그리스도까지 점점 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 Христэд хүртлээ Христ өөд хүртлээ өсөх хэрэгтэй. Бага багаар эзнийг дуурайгаа дагах хэрэгтэй. Эзэн шиг түүн өөд бүх талаараа өсөх болно гэсэн тийм. За 16-ыг хамт уншъя. Христийн бүхэл бие нь хэсэг бүрийн зохистой үйл ажиллагааны дагуу холбоос болгоноос хангаж байдаг дэмжлэгээр хоорондоо холбогдон нийлдэг. Ингэснээр бие өөрөө өөрийгөө хайр дотор босгон байгуулж өсдөг юм аа. За Есүсийг хэлж байна тийм. Есүс Христийн бүхэл бие толгойноос ахиулан холбоос болгоноор хангагдаж байдаг гэж байна. 머리에 네 하수책 있잖아요. 이것이 온몸에 공급됩니다. Тэгэхээр энэ толгойноос одоо бүх тийм тушаал буугаад энэ толгойноос шинж тэжээл нь буугаад бүх бие өсдөг. За дээр үед би Хунам гэдэг газар сайн мэдээ тарааж явахад чуулганы одоо нэг хүн байсан. Уул нь бие нь их том. Гэхдээ их намхан. Эмч нөгөө хагалгаа хийж байгаад одоо эмчийн алдаанаас болоод бие нь ингээд нурам нь өсөхөө больчихсон. Тэгээ бид нар бас буруутвал аврагдаад удсан хэрнээ итгэлээр бүр огт өсдөггүй хүмүүс байдаг. Тэгж болохгүй. 온몸이 자라가는데 어떻게 자라가요? 주님의 도움이 бүх бие өсөхийн тулд 직접 내게로 오는 것이 아니에요. 그걸 아셔야 돼요. 마디를 통해서 아십니까? Энэ холбоосоор гэж штэ тийм ээ. Холбоосоор өсдөг. 뿌리서부터 공급되는 그 포도나무가요. Усан хөршийн модны болохоор үндснээсээ шимж ижил авдаг. 그 둥지를 다른 옆에 가지 붙어서 자랍니다. За тэгээд энэ усан үзмийн модны мөчрүүд нь хажуу талынхаа мөчөртэй ингэж холбогдоод томроод явж байдаг. Тэгэхээр энэ бие ч гэсэн холбоосоор томордог байх нэ. 이 머리의 도움이 Энэ толгойн 또 다른 지체에게 тусламж, толгойноос ирж байгаа тусламж тийм ээ өөр бие рүү очино. 자매를 통해서 내게 도움이 온다는 거 아셔야 됩니다. Тэгэхээр өөр ахан дүүсээс эзэнний тусламж над руу ирдэг гэдгийг мэдэх хэрэгтэй. Би үүндээ бүгдээр тусалж байгаа. 마디와 마디를 통하여 도움을 입음으로 Холбоосоор хангагдаж, холбоосоор 서로 연락하고 서로 нэгдэж байдаг. Ингэж бүгдээрээ нэгдэж 지체. 제불 손이 할 일, 발이 할 일. Тэгэхээр мөчний одоо хийх ажлууд байгаа шүү дээ. Гарны хийх ажил, хөлний хийх ажил, ингэж биеэрээ өсөж хайр дотор босгон байгуулагддаг. 분명히 뭐겠어요? 내가 할 수 있는 일이 있어요. Тэгэхээр энэ иргэд иргэдний хийх ёстой зүйл гэж байгаа. Миний хийх ёстой ажил чинь 은사요. надад өгөгдсөн 분량이요. авьяас юм. 자기가 할 수 없는 일을 하면 하려면 Өөрийнхөө хийж чадахгүй зүйлийг хийх гэж болохгүй. 입이 밥을 먹으니까 손이 Аав ам хоол идэж байсан чинь гар би бас иднэ гэж гар ингээл энд ингээл юм ажиллаж байгаа юм шиг базаад иж болох уу? 발이 할 일. Амны хийх юм тусдаа байгаа, гарны хийх юм тусдаа байгаа, хөлний хийх ёстой юм тусдаа байгаа, гарны хийдэг юмыг ам хийж чадахгүй. Тэр өөрийнхөө чөлөөтэй хийдэг юмээ л олоод хийх хэрэгтэй танд байгаа. 그래서 자기가 할 수 없는 일은 Өөрийнхөө чадахгүй зүйлийг 하려고 하면 안 돼요. хийх гээд байх хэрэг байхгүй. 자연스럽게 할 수 있는 일을 Яг чаддаг чөлөөтэй хийдэг юм итгэлийнхээ хэмжээний дагуу хэмжээндээ тааруулаад хийх хэрэгтэй, ажиллах хэрэгтэй. 자라면서 Тэгээд итгэлээр өсөж 스스로 사랑 안에서 교회가 세워집니다. хайрын дотор чуулганаа босгон байгуулах хэрэгтэй. 그래서 주님 안에 사는 생활 오늘 Тэгэхээр эзэн дотор оршдог амьдрал өнөөдөр энэ хүртэл үгээр 교회 안에서 사는 생활이 эзэн чуулган дотор оршдог амьдрал бол 얼마나 귀중한지 모릅니다. ямар чухал болохыг бүгдээрээ бол хэлж баршгүй. Энийг бол байнга сурнаа. За хамт залбиръя. 자비로우신 하나님 아버지 Өршөөнгүй бидний бурхан аминь. Биднийг аварч эзний ажилдаг сүм чуулган дотор бид нарыг чуулганыхаа эрхтэн болгож эзэн та тэргүүн болж бид нар таны үгэнд дуулгавартай байж таны хүслийн дагуу амьдрахад удирдаж байгаад талархаж байна. 말씀과 지혜와 Бидэнд үг болон мэргэн ухаан, ариун сүнсний хүч чадлаа өгч Бурханы хүсэл ба алдрын төлөө үлдсэн амьдралдаа өнгөрүүлэхэд та захираарай. 주 예수 그리스도의 Бидний эзэн Есүсийн нэрээр гуйн залбирлаа. Амен..